Жуга аймаг сумд эмчлэгт зориулж, эдгэвч нүнээ үйлдвэрлэж хэллээ. Энэ ажлыг компани үйлдвэрлэх үйлчлэгийн ямар ажил хийж байна? Анх болсон нас эхлээл гал эзэмшээл хувцсыг өмсөд ихсэн. Гэхдээ хувцсны дүрстэл бол ганцхан Монголд биш, дэлхийн хэмжээнд тэр чулуун зүсгийн хуучин чулуун зүсгийн үед бол бараг байдгүй. Дүрстэлсэн байдгүй. А гэтэл дундад чулуун зүсгийн юм уу мезолит үеигдгээс эхлээд хувцсны дүрстэл гарч ирж эхэлдэг. Тэгтэл бол ерөнхийдөө л хувцс гэж зүйл ингээд байхаас ч бие тэрэ олдоогүй. Мэнгэсэн 1928 онд Эндрюсэн үдэрсэн Америкийн нэгдсэн улсын байгалийн түүхийн музейн Төв Азийг судлах экспедисийн илрүүлсэн тойрм нуурын булчнаас олдсон эртний нүүдэлчдийн хантаз гоё шимгэлэл нь урлагийн болоод байгаа зүй өндөр төвсөнд хөгжиж байсныг тодорхой харуулдаг. Мон энэ үеийн урлаачид өөрсдийн амьдралын голлох үйл явдлыг хад чулуунаа буулган үлдээсний дотор хувцс өмсгөлийн зүйлс баггүй тохиолддог. Хувцсны одоо түүхийг өгүүлсэн дүрсгтүүнүүд одоо маш их байдаг. Бидний нэг тодорхой жишээ бол одоо энэ Шивэт хайрхан ууланд энэ хадны цогцбор зургийн нэг хэсэг байна л да энэ. Тэгээд одоо энэ ингээ харах юм бол энэ ажхуй ирхэж байгаа гэрүүл байна. Сайн харах юм бол энэ ингээ дээлний хэлбэртэй энэ гутлахны ингээд хэлбэрний хүртэл ингээд урагшаа ингээд шүйж гарсан ийм нарийн зурсан байна. Энэ одоо гизгээ ингээд олон салаа сүлдсэн одоо хүртэл одоо манай баруун аймагуудад энэ сэрвэр гэж хэлдэг тийм ээ. Гэрийн эзэн гэж ярина тийм ээ. Ирх хүн бол ингээд том малгааны хэлбэрийг маш тодорхой харуулсан байна. Ингээд мөн дээдний хэлбэртээ яг л доотлолт нь ингээд хөдөлнийхөө шахах хүртэл урт юм дээлээ. Ингээд юу гараад ирсэн байна. Ер нь бол зөвхөн Монгол хувцсны түүх бол гин хатны зургаас эрт дээр үеийн хатны зургуудаас одоо эхлэн. Монгол Алтай олон гүрийн гол гэж гадраас бидний малтчин гэсэн болсноос ийж бүрэн хувцстай хүн олдсон. За энэ нь бол үнэхээр тухайн үедээ Дэлхийн археологийн тэр оны 10 шилдэг олдрын нэг гэж Америкийн Discovery сэтгүүлээс одоо зарлаад томхолж байсан л да. 3-4 мянган жилийн тэртел холбогдох хувцс шүү дээ. Тэгээ энэ чинь нэгтийн ганцхан амьтны хэд хэдэн амьтны тарганы хорсон атууны хэрсэж байсан хэд хэдэн амьтны одоо юунаас хийгээд эндгэрийн одоо онцлог юм. Тэгээд одоо энд нэг энэ сүүл шиг юм байгаа шүү дээ. Энэ чинь бол нөгөө хүний хойноос ингээд ягаад урагшаа ирээд хүний хар бөөрнөөс юунаас одоо даархааргүй. Тийм одоо төвшгтээ имэйлийн үр гүйцэтгэх хоёрдугаар тэр захны асуудал. Энэ захны чинь асуудал өвтөнцөлтөө хуучин одоо хөнөөгөх бол лам зах шиг ингээд ташуу захдаг байдаг. Гэхдээ хөнөөгөөс өмнөх үзүүл алдаагүй алдаж байгаа нь одоо энэ шүү дээ. Энэ олдвар маань Орсын холбооны улсын Укоктох цэвдгээс гарсан алтан нүүдэлчдийн олдвартай маш ижил төстөө. Тэгэхээр би бол одоо хувцсны мэрэгчлэлтний хувьд хэлэхэд хувцсны түүхэнд зах гэдэг зүйл маань Европт бол сэргэн мандалтын үеэс эхлэж одоо бий болсон гэж үздэг. А гэтэл дээлэнд зах маань ухлаадстаа бүр захны суултны эскүүртэй их нарийн эскүүртэй ийм дээл байгаа нь магадгүй одоо бид нарын өв дээдсийн хувцс хүндрэлтний хувцсны соёлд маш их нөлөө үзүүлсэн байж болох жишээ юм уу гэж хараад байгаа юм. Хүн гүрний язгууртны сүр хүчийг илтгэх ховор нандин олдвор бол бүгд найрамдах хэдэд ард улсын ордсоос олдсон алтан титэм дарв юм. Археологийн судлалын түүхэнд хосгүй үзэгдэл болсон энэхүү цул алтан титмийн оройдох жигүүрээ дэлгсэн шонхор шувууны толгой, хүзүү, сүүл нь амьтай мэт хөдлөнө. Өмссөн язгууртныхаа хөдөлгөөний дагуу баруун зүүн тийш хөдлөх шонхор шувуу тухайн үеийн уран дарахны сэтгэлгээ ур чадварыг гайхуулдаг. Манай улсын ноён уулнаас олдсон хүн гүрний үеийн хүний гөрж сүлдсэн гэзэг усны гэр
бусад олдвор энд байна. Үсний туй үстэйг байна. Тэгэхээр өнөөдөр энэ үсний туй Монголын олон үндэстний ястны уламжлалт хувцанд бас хадгалагдсан байдаг. Евразийн тал нутгийн ард түмний хувцас соёл нь нэн эрдэ цагаас хэрэглээнийхээ сонгодог хэлбэрийг олжээ. Хүн гүрний соёлыг тод томрон харуулх үеийн ноён уулын эдгээр олдврууд дотроос өдөөгийн бидний өмсөж байгаа өмдний анхны загвар болох хундан өнгийн ноосны хэмэл шалбуур өмд олдсон нь 20-р зууны сүүл үеийн хүртэл хэрэгцээнд байжээ. Анх одоо адууг яг нуруу унж ихэлсэн энэ соёл бол одоо Монгол нутагт 3500 жилийн өмнө байна. Энэ үйлчлэлтийн хүрээнд манай Евразийн зүүн хэсэг юм. Яг энэ хүрээнд бол манай өмд гэдэг зүг бүтээл. Тэгээд одоо дайн дэлхийг хамраад одоо дэлхийн хүн болгоны хувцсны үндсэн хэсэг болж хөгжсөн. Эгвэл өөрийгөө Монгол гаралтай гэдэг Оросын нэртэй түүхчин Лев Гумилёв орчин цагийн хүнийг өмдгүүгээр төсөөлөе л дөө. Харин өмдгийг анх Төв Азийн нүүдэлч зохиосон юм. Гэсэн бол Японы зохиолч Шиба Ириотаро Хятадууд умардынхантай дайтахад тэдний хууль ёс өмсгөл хувцас заяа гэж арчмыг дуурайх үжиртэйг ухаарч өмд өндөр төрийтэй гутал өмсдөг болсон нь улмаар хүн төрлөختний хувцасны соёлын түүхэнд нүүдэлчдийн оруулсан гавья оролцоо гэж үзэж болохоор байна гэжээ. Энэ 1924 онд Хазловын экспедицийн ноён уулын бүлжнаас олдсон Эрмитажд тэр болгон ил тавигддаггүй урт төрийтэй өмсний өөр нэгэн загварыг энд үзэж болно. За энд нэг хувцсны хэсэг байна. Энэ од маш ховор чухал олдор байна. Ягаад гэвэл одоо өнөөдрийн бидний өмсөж байгаа Монгол хувцс дээлний үндсэн одоо сонгодог төрхөөрөө үлдсэн босоо захта ташуу өнгөртэй одоо урт танцуутаа хувцсны энэ үлдэгдэл хэсэг нь энэ дээр байна. Энэ бол одоо бас тэр болгон Эрмитажд байгаад идэггүй, ил гаргадаггүй ийм одоо үзмэрийн нэг байна. Монгол нутагт хүн дүүгүрний дараа ноёрхлоо тогтоосон Сианби улсын үед тэд буруу ингэртэй арьс ноос нэхмэлээр хийсэн дээл болгаа. Эмэгтэйчүүд нь шүрн чигтгээтэй толгойн гоёл хадгамал зэрэгээр гоёдаг байлаа. Сианби хувцсны нэгэн чухал хэсэг болох гоёмсог арал бүхий бүсийг сурвалж бичгүүдэд онцгойлон дурдсан байдаг. Ховд аймгийн Мянгад сумын урд улаан өнөд гэдэг газар нэг хатны оршуулгын дурсгал болсон. Энэ дурсглаас бол хувцсны холбоотой их сайхан хадгалалттай юм олдрууд илэрсэн. Гэцэг юуган гөрж буруу ингэртэй өмсгөл өмсөд нарийн ханц үйтэй дээл шувтан шулхлагт өмд урд төрийтэй гутал өмсөн гэж тэмдэглэсэн нь энэ хадны зураг хийгээд бусад олдуруудтай явд савд үйж байна. Монголын олон үндэстний ясны одоо эмгэгтэйчүүдийн хэрэглэдэг 3 савагуу, 5 савагуу гэж хоёр чимэл байдаг. Тэгэхээр энэ бүр нэрон жужааны үед хэрэглэдэг болсныг батлах ийм олдуруд харгарм одоо хэдийн музей байна. Тэгэхээр энэ олдуруд маань Архангай аймгийн Үгийн нур сумаас олдсон олдуруд байна. Орхон голын орчим голлон байрлаж төмөр хайлуулан амьдрах болсон дараагийн нүүдэлчд төрөг нар байлаа. Тэд Төв Азийн нүүдэлчдийн уламжлалт соёлыг хөгжүүлж эдийн болон утга зохиолын баялаг өв сангүлдээсэн. Эртний төргүүдийн царай төрх, гэзэг ус, хувцас хэрэглийн зүйлсийг тодруулахад төргийн үеийн хүн чулуун хөшөөд чухал эг сурвалж болдог юм. Архангай аймгийн Хашаат сумын нутаг хөшөөд цайдам хэмээх газраас Төргийн хаан Күлдэгэний титэмтэй толгойн баримл олдсон нь Түүхийн Нандин баримт болон Монголын үндэсний музейд хадгалагдаж байна. Күлдэгэний жанжны титэм дээрхшэг домгийн шувуг хагас товойлгон урлаж, амандан часулаан өнгөт анар чулуу зуулгасан алтан титэмийг Бэлэг хааны титэм гэж үзэж байна. Орны төргийн хаан тулсыг мөхөөж Уйгрын хаан тулс байгуулагдлаа. За Уйгрын
хувцснаас болвол Монголын төв нутаг нь орхны хөндөд явуулсан судалгаанаас зарим алтрууд бол олдсон. Тухайлбал 745-аас 840 оны хооронд Уурын хавт улсын нийслэлсэн хар болгосон төрөөс холгүй одоо энэ хотын оршин суугчдын бод шуршуулгын газар нэг хэсэг нь одоо байдаг. Архангай аймгийн хотын сумын нутаг Олондов гэдэг газар Монгол улсын их сургуулийн одоо судалгааны багийн явуулсан шинжилгээний дунд 2012 онд нэг одоо тоногдоогүй буухны хөлрүүлж олсон. За энэ буухд бол нэг залуу эмэгтэй хувцсмарын хамт оршуулсан байсан. За бүслэхийн биеэр нэг юм банзал маягийн урт форматаа хувц өмсгөж оршуулсан байсан юм алдрууд олцсон байна. За энэ алдрууд нь бол бүгд энэ одоо торгоор ирсэн хувц байсан. За торгоны хийс байдлыг үзэхэд тухайн үе тан улсын үе болоод одоо Төв Азийн орнуудад хийжсэн нэхмлийн бүтээгдэхүүн болтой байгаа. Энэ бол яг одоо 8 дугаар зууны дунд үе толгойдох дурсал болох нь батлагдсан. Дэлхийн орон гүрэн хүн зооны эрх үйстэн өмдөн өмсгөлтэй. Харин эмх үйстэн төлөвний славян хэллэгээр юбка буюу банзал өмсдөг нийтлэг хөвжил эртнээс нааж тогтжээ. Европ дахин Шотландууд үндэсний хувцсандаа эрчүүд бэлхүүсээр банзал хэрэглэн заншиж. Тэгвэл өвөг хүннүү нарын эрчүүд энэ төрлийн эд бас моривчтой моривчгүй өмдөг хэрэглэж асан нь мөн л археологийн олдуурт хадгалагдсан үлдэжээ. Нийтийн тооллын 10 дугаар зуунд одоогийн Монгол улсын нутаг дэвсгэрийг бараг бүхэлд нь зүүнээс зүүн өмнөд зүг шар мөрний сава шар тэнгисийн эрэг хүртэлх өргөн уудам нутгийг эзэлсэн өвөг Монгол хэлтэн хятангууд буюуки даан гүрэн түүхийн тавцнаа таван гарч ирэв. Тэд умард хитэд эгэзэн авснаар уламжлалт мал аж ахуйгаас гадна газар тариалан эрхэлж нүүдэл болоод суурин соёлын хосолмол хэв шинжийг бүрдүүлэн хожмын уйгарын өвөрмөц ахуйн соёлын үндсийг тавьсан билээ. Хөхөнгийн тийм хоньны нэхийгээр хийсэн тийм дээл баг. Тэгээд дээлний хэсгийг ингээд аваад үсэх юм бол энэ дээлийн захулан ингирийн хэсэг бол одоогийн дээл шиг дөрвөлжин биш. Нөгөө хүннүү дээл 13 дугаар зууны үеийн Монголын дээлтэй адилхан юм ташуу цахтай юм дээл. Тэгэхээр энэ маань бол өөрөө хувц сурлаач эмгтэй хүн. За энэ хүмүүний өөрийнх нь одоо эдэлж хэрглэж исэн өвөл зууны жилийн дөрвөн өдрлийн хувцснаас гадна өөрийнх нь одоо үйл урдаа ашиглаж байсан зүү, за мөн одоо утас гэдэг юм уу, за мөн одоо янз бүрийн одоо ийм загварынх нь одоо ийм чимэглэлийн төрөл бүрийн одоо ийм мэдлүүд гарч ирснээр онцлог. Мөн одоо энэ хүмүүс маань өөрийнхөө унж байсан одоо бүхэл бүтэн эмээл хазаартай бүтэн морьтойгоо ийм одоо эртний уламжлалаас оршуулгдсан ийм олдвар байгаа маа. За энэ олдвар дотроос хамгийн одоо үнцэнтэй олдврын тоонд бол одоо та бүхэн харж байна. Энэ нэмэгтэй өмсөж исэн гутал бол нэлээдгүй одоо хүмүүсийн сонирхлыг татдаг. За мөн одоо энэ нэмэгтэй одоо юунаас хувц сурлалд бол бас одоо голдох зүйл бол энэ малгай байж байгаа. Энэ малгай нь өөрөө гивэл үүртэй мөн одоо нар салхинаас хамгаалагдсан ийм өвөрмөц төрлийн одоо хувц байдаг. Ховд аймгийн Мөнх Хайрхан сумын нутаг үзүүр Гиланаас олдсон гоёлын гэмэрэл хувцсны загвар гоёмсог шийдлэгээр оруулга чимгэлэлсэлтэйс бидний өвөг дээдсэн уран сайхны сэтгэлгээ хэрхэн холдох хөгжиж байсныг гэрчлэв. Энэ хитан дэлийг харж байна. Тэгэхээр яа харахгүй одоо Монгол дэлний үндсэн төв гэхээ босоо захта нарийн ханцуутаа дэрэгүр хормотоо одоо урт юм дэлийг харж байна. Торгоныхоо хээтийг тааруулж уран нарийн зохиомжлож товч шилбийг хатсан байгаа нь бас их сонирхолтой анхаарал татж байна. Ховрхон таралддаг хитан дэл Монголын үндэсний түүхийн музейд дэлгэсдэв. Манжичин улсын хэргэм зэрэг бүхий хатгамалтай дээлний үндэс суурь хитаны үеэс эхэлжээ. Дугарг лум болон галдаж өвн хатгамалтай усоо захтай буруу ингэр бүхий олдууруудаас үзэхэд эртний хүн нүү нарын хувцснаас эхтэй Монгол аймгийн хувцсны янз маяг
Китай улсын цагт улам боловсронгүй болж, дараа дараагийн үеийн залгамжлагдсан Монгол хувцсны үндсэн хэм маяг бүрлдэжээ гэж судлаачид үздсэн байна. Китайны үеийн хувцсны хамгийн түгээмэл онцлог нь Монгол дээл шиг урт хойноо оноо гаргасан байдаг нь морь унахад зориулагдсан байдаг. Дээлний дотор давхар богино цамцтай доогуура өмд өмсдөг байсан, урт түрийтэй гутал өмсдөг байсан. Китайн хувцсны талаарх хэдэн судлаачдын судалгааны бүтээлд 10-р зууны түүхэн тамаарх монголчуудын хэрэглэж байсан 5 хурууны бэйлийг дурдсан байдаг. Онцгой сорин баримтыг нотлох бэйлий Хөх хотын музейн үзмэрт бий. Гайхалтай нь яг энэ төрлийн бэйлийг Катарын Доха хотын исламын урлагийн музейд 14-р зууны үеийн монгол торгон бэйлий гэсэн тайлбартайгаар хадгалагдж байгаа нь эртний нүүдэлчин өвөгдөөдс 5 хуруутай бэйлийг хэрэглэж ясны хөдөлшгүй нотлогоо болдог. Их эзэн Чингис хааны байгуулсан Монголын эзэн төрн Дэлхийн соёл түүх худалд олон улсын харилцаанд эргэлтийн түүхэн их өөрчлөлтийг авч ирсэн билээ. Дэлхийд дайныг эрхшээсэн авгай эзэн төрний ихэс дээдсэн ямбу ёслолын болон гоёл жимглэлийн хувцсан эдийн болоод хийц загварын хувьд оргил цагтээ хурч өгцсөний тод жишээ энд байна. Хятад Мэрсийн танцаг дорогоор хувцс өмсгөл хийхдээ тухайн үеийн оюутлын технологийн шилмэл арга болох утсыг алтан ялцсаар хулдах уу, алтатмал утсаар энгэр захыг дан давхар зээг гарган дарж мэтгэн урлсан хосгүй дээл урлан гүрэн улсын хадэдсэн сүр хүчин алдар суу нэр хүндийг өргөн гайхсруулдаг мэжээ. Ийм хосгүй үнэт давтагдашгүй хийцүүхий дээл Хэнтэй аймгийн утаг Бухын үзүүрт 800-ны турш бомблогдсон оршисныг Монголын үндэсний музейн эрдэм шинжилгээний төв түүх ухсааны секторын эрхлэгч доктор Туул Цэцэг нууцын онцгийн тайлан өгүүлж байна. За энэ нөгөө дээл маань байна. 13-р зууны үеийн эмхтэй хүний дээл байна. За энэ дээл манай Дорногийн нахтын хаднаас гарсан гурван дээлний нэгтэй ижилхэн дээл байна. Энэ алхараа яг нөгөө нэхийгээр нь зэрэгт нам зэрэгт нам. Яг одоо нэхий дээлэнд нэхийг нэг материалаар яг дээрээс нь ингэж одоо дагаад дарж уйсан байдалтай байна шүү. Маш их тэгэл бодож байгаа. За тэгээд ер нь юм язгууртай одоо хүмүүсийн дээл бол нэлээд гарсан байдаг. Гэхдээ бас манай энэ гурван төрлийн дээл бол гурван өөр одоо загварын нэг бошноос ингэж гарсан гэдгээр бас их онцлогтой хоёр нэг алдвар байдаг. Тэгэхээр энэ бол дээлсэн нэг нь хоёр бол яг өмсгсөн одоо нэг Нартын хадны бүлжнээс олдсон энэ дээлний загвар хийцэг Катарын музей тавигдсан 13-р зууны үеийн дээлтэй ижилхэн бол Ханжоу хотын торгоны музейд байгаа Юань гүрний үед хамаарх дээл нь мөн л дээр хоёртой бүтэц хэлбрээр яг адилхан байна. Энэ тухайн цаг үед Монгол гүрэн хүчирхэгжин мандаж хувцас өмсгөлийн соёл нэн өргөн хүрээнд тархаж байсныг хөдөлшгүй баримт юм. Юань улсын хувцс бол тухайн үеийн Монгол улсын аж амьдрал орчинтой холбоотой. Юань улсын үеийн Монгол хувцс нь хоёр янзын хэлбэртэй байна. Нэг нь одоогийн уламжилж ирсэн үргэлж захтай, үргэлж бийтэй, үргэлж ханц үйтэй Монгол дээл шиг. Ташуу ингэртэй хаадын хөргөө сарвал хоорондоо зөрсөн ингэртэй. Нөгөө янз нь бүсээрээ тасархай, бүснээс доош хүнээстэй тийм хувцс байна. Тэр хувцс бол мин улсын царигийн хувцстай төстэй. Хятадын хувцсны нэг төрөл зүйлтэй адилхан л да. Өөрөөр хэлбэл хятадын хувцсанд нөлөөгөө үзүүлсэн байна гэж хэлж болохоор байгаа юм. Ханц хэсгээр уужин байдаг нь морь унахад зохимжтой. Монголчууд өмнөд орнд ороод Дундад Азийг эзэмшихдээ тэдний соёлыг зохих хэмжээгээр хүртэжээ. Энд эмэгтэйчүүдийн хувцсан дээр хүртэл өөрчлөлт гарч бугуй хэсгээр нарийн, суг хэсгээр уужин болж ирсэн нь олдвруудаас харагдж байна. Арван гурваас 14-р зууны үеийн монголчуудын хувцс өмсгөлийн дотроос хэн бүхний нүдэнд тусдаг Монголын гих тодтолтой өвөрмөц хувцс өмсгөл бол тэр үеийн нөхөрт гарч гэрэлсэн эмэгтэн богтог малгай байлаа. Онцгой өндөр оройтой малгайны дээгүүр илт үнэт гоёл жимглэл хадсан энэ малгайн талаар
тухайн үед ирж байсан жуулчид бичгийн сурвалжид тэмдэглэсэн байхаас гадна дунд эртний уран зургийн дурсгалд илүү дүрслэгдсэн байдаг. Монгол улсын говон мухлайтай биеэр уулзаж тэмдэглэл үлдээсэн тухай Монгол татарын бүрэн тодорхойлолт сударт. Богтог малгай буюу гуугууг хар хүрэн өнгөтэй хээ угалзаар дүүрэн чимгэлсэн торгоор бүрж их биеийн хул сар үлдэн. Их биеийн хөнгөн бол гуугуу хөнгөн болдог. Малгай дээд эзэн дааных нэг өмсдөг том дараагийнх нь дунд зэрэг түүний дараагийнх нь жижиг гэсэн гурван ангилалтай. Гуугуугийн урд талыг луу үлгэрийн шувуу буюу жигүүрт морь байшин цамхаг метийн дүрс гарган шигдэгсэн том том сувдаар чимэглэн. Харин оюудлыг хэлгсэн сувд юм уу ян зүрийн дүрс торгон хатгамал өхий дөрвөлжингүүдээр хааж далдлана. Бас жижиг цэцгсээр хөвөлүүлэн эгнүүлж бэхэлсэн байдаг. Алтан утсаар хөвөлсөн үнэт эрдэнэ чулуугаар дүрсэлсэн цамхагыг дээр нь дүрслэн. Малгайны орой дээр хулсан гуурц тогтоох чагт гаргаж гургуулын өд метийг бэхэлж байжээ. Гуугуугийн ард бас өд тогтоох бөгөөд өнгө өнгөөр алгалуулан буддагаас бүсгүйчүүд мортой давхих үед дэлгсэн дэвүр мэт харагдана хэмээн тэмдэглэжээ. Монголын эзэнт гүрний нутгаар аялж явсан хүмүүс богтог малгайн хийц уран нарийн зөвхөн хатан хүн өмсдөг эрүүндээ бүчилж тогтоодог болохоор өдөр тутамдаа жирийн иргэн өмсөх тохиромжгүй торг хам хилэн материалаар хийсэн гэдэг. Гэхдээ Европ зүгийн чинэлэг эмэгтэйчүүд богтог малгайны загварыг дуурайлгын хийсэн малгай өмсөх болсон нь олон түмэнд өөрийнхөө зэрэг зэнтэйгээ илтгэх хөрөнгө чинээг гайхуулах боломж олгож байжээ. Арван гурваас 14-р зууны үед Ихван улс Когурья улс хооронд 100 жилийн турш харилцаа үргэлжилж байсан. Монгол Солонгосын хаад язгууртнуудад хувц сэргэлэл ижил төстэй элемент нэлээд байдаг. Шувууны дүрслэлээс гадна алхан хэ, хас болон хаан бугуйвч хатан сүйх зэрэг хэ ижил төстэй байгаа нь нэгдүгээрт тэд худ ураг барилдаж хатад гүнж солилцож байсан. Хоёрдугаарт Юан улсын үед альва ёслол оролцохдоо Юан хүмүүсийн хуйлан заасны дагуу хувцлаж байсан зэрэг нь нөлөөлсөн байж болох талтай. За мөн энэ үед төрийн хувцсны хууль төрмийг гаргаж ирсэнтэй холбоотойгоор ялангуяа Юан улсын үеэс эхлээд энэ хаад язгууртны дунд энэ нэгэн хэвийн одоо ёслолын хувцсны зүйлүүд гарч ирсэн байгаа. За тухайлбал Чингис хаан, Өгөөдөө хаан, Хувлай хаан гур бол эхний гурван хаан. За энэ гурван хааны өмссөн малгайг нь тухайлбал аваад үзэх юм бол одоо яг нүүдэлчин малчтын нүний эртнөөс дэлгэрсэн юудын маягийн малгай өмссөн байхад дараа нь одоо Юан улсын үлзэг төмөр хаанаас эхлээд нэгэн сарвчтай бөмбөр оройтой ийм нэгэн хэвийн малгайг өмссөн байдаг. Морь унах тохиромжтой оноотой дээл нар дээд нүдгэлбхаас сэргийлсэн сарвчтай малгайны загвар гээд Юан гүрний үеийн Монгол хувцсны хийц загварыг төгөлдржүүлэхэд Хувлай хааны хатан Чинбайг үнтэй хувь нэмэр оруулсан гэж судлаачид үнэлдэг юм. Хувлай хаан хатныхаа зохиосон сарвчтай малгайг ихэд сайшаан бүх зэргийн малгайг сарвчтай болгожээ. Мөн ширмэн төмрийг торг хоргоо эдлэх мэт дураар эсгэж нугалж бэлэг бэлгүүний угалц хээгэр чимэглэж хийсэн цэргийн эрхтэн болоод дайчин гэрийн дуулга малгай. Улс орны ихэстэйдээс хувц сөмсгөл зэрэг дэвээрэ монголчуудыг сүслэн дуурайж асны нэгэн жишээ болов. Аримьяны ноён Эачи хүү эмир хасааныг дүрсэлсэн энэхүү чулуун бүтээл тод томрон үлдэжээ. Алтлаг шар дээл өмсхөн цэцгэлэн дэлгэрэх ёроол тавин хэн нэгнээ өндөр альбан тушаалтад өмлөгдөх эсвэл хаан ширээнд залхад өмсдөг байжээ. Цагаан өнгийн дээл өмсхөн бүгд эрэхтэгш нэгэн үеэс эхэлж байгаа бөгөөд шинэ хаанчлын үе эхлэх үе гэж үздэг байсан байна. Улаан өнгийн дээл өмсхөн улаан өнгө нь дайны өнгө ба хуралдаа хийх үед бүх маргаан зөрчлийг шийдвэрлэдэг байжээ. Хөх өнгө нь тэнгэрийн өнгө бөгөөд байдлыг баттгах ба альбан тушаалт хэн нэгнийг сонгохдоо хөхөнгийн дээл өмсөж хуралдаад оролцдог байсан байна. Бай.
Батханы байгуулсан алтан ордны улсын үед эсгийгээр урлан урт нарийнхан арьсаар эмтсэн сарвч ар талдаа өргөн шилвч үхий хүрээтэй өвөрлөг малгайг хан хөвгүүд өндөр зэрэг дэвтэ ноёд өмсдөг байлаа. Өвөрлөг малгай оройдоо 1-3 өдний суурьтай, хөхөдөглий 3-уулын өдөр чимэглэн, энэхүү өдний суурнаас хамааран насны хязгаарыг тодорхойлж болдгийг эрдэмт итгэлдэг. Алтан ордны улс нь Монголын эзэнт гүрний нэг хэсэг байгаад дараа нь тусгаарлсан ч худалдаа эдийн засгийн нэгт харилцаатай хэвээр байсан. Торгоны зам байсан учраас худалдааны энэхүү харилцаа зөвхөн бараа таваарын солилцоо төдийгүй үзэл санаа шинэлэг бүтээл зэрэг идэвхтэй солилцож байсан байдаг юм. Торгтой холбоотой маш баялаг соёл чухамдаа ингэж нэвтэрсэн. Манай археологчд алтан ордны үед хамаарах язгууртны булч мөнхнаас хувцас хэрэглэлтэй морьтойд оршуулсныг малтаж гаргасан. Бид уг олдгуудад үндэслэн язгууртан хүний хувцас хэрэглэлийг сэргэн босгосон. Эндээс харахад алтан ордны язгууртны эд хэрэглэл нь Монголын болон бусад Дундад Азийн өмцгөл хэрэглэлтэй адил төстэй байгааг тогтоосон л доо. Алтан ордны хувцсны хэв загварын хөгжлийг эхний үе. Эзэнт гүрний хувцсны уламжлал хэв Монгол хувцас байсан бол дараах үед улс төр нийгмийн өөрчлөлтийг даган өөрийн загвартаа лалын болон орон нутгийн хэв шинжийг шингэн хөгжижээ. Ил хаадын үед бичиж үлдээсэн түүх их сурвалжууд өнөөдөр Монгол хувцсны түүхэн их сурвалж болж байна. Ил хаадын үед хүлэг хааны үед төрийн бодлого болж өөрсдийнхөө үүх түүхийг бичиж үлдээсэн дэлхийг байлдан дагуулсан гэсэн түүх ба мөн түнчлэн хасан хааны үед эхлүүлсэн судрын чуулган үлзит хааны үед үлзит хаан өөрөө энийг уншиж ихний одоо их сурвалжийг нь бэлгэрүүлж нэмж бичсэн энэ бүхэн маань өнөөдөр Монгол хувцсны томоохон их сурвалжууд болж байна. Бид бүхэн энэ судрын чуулган дээр бичсэн одоо үүх түүх болон мөн түнчлэн перс Монгол миниатюр бургуудаас үндэслэж өөрсдийнхөө хувцсны судалгааг гаргаж байна. Рашид Дадины одоо өөрийнх нь урланд нь 100 гаруй бичиж урлаачд байсан. За тэгэхээр тэр улсууд дотор 20-од гэр бүл Монгол зураач баримлчд байсан байна. За тэгэхээр тэр номын чимэг зураг одоо хүртэл бид нарын өмсөж байгаа дээл хувцстай ян одоо яг таг нийцж байгаа учир нь юу вэ гэхээр Монгол хүн монголчуудад дүрсэлсэн байхгүй юу? Монголын эзэн төрний үеийн язгууртны хувцас малгай зэргийг сонгодог хэлбэрүүд болох харцаг болон өвөрлөг малгай, дээл ууж, сэвлгэр ус засалтууд нь ил хаадын нутагт мөн нэгэн адил агуулагдж байсныг Табриз, Марага, Тигран хотуудын музейн үзэмрүүд баталж байна. Лалын шашинт хүнийг нүүр царай болон хувцас гоёлтэй иж бүрэн дүрсэлсэн дүрслэл өмнө нь байдгүй байлаа. Гагцхүү ил хаадын ноёрхлын үеэс хөгжиж, харийн чимэглэл сав суулга гээд уран нарийн дүрслэл бүхий олдоврууд дээр буусан байдаг гэж Марага хотын ил хаадын музейн дарга түүхч Нассер Бабир тайлбарлалаа. Ил хаадын хувцсны соёл хийгээ түүхэн үнэт мэдээллийг хадгалсан эдгээр үзмэр Табриз хотын Азербайджааны музейд мөн дэлгэстэй. Исламын ертөнцийн баруун хэсгийн бүтээлүүдэд энэ дугуй царай жишээлбэл байхгүй. Түүний дараагаар ил хаадын үед голлон үүл, луу гэх мэт сэтэл мотивууд орж ирсэн. Монголын эзэнт гүрэн хийгээд ил хаадын үеийн аж ахуй, нийгмийн байдал, соёл, хувцас сэтгэлийг Тигран хотын төв музейн ил хаадын хэсэгт байх түүхэн сурвалжуудаас тод томрон харж болно. Энд зөвхөн шаацан дээр дүрслэхээс гадна одоо төмөр эдлүүд дээр дүрсэлсэн хаад язгууртнуудыг дүрсэлсэн маш нарийн урлал бүхий ийм олдуурууд энд бас байрлаж байна. Энийг бид бүхэн бас нарийвчлаж харуул. Үнэхээр энэ одоо сонирхолтой. За энд байгаа үзмөрүүд энэ одоо тавган дээр дүрсэлсэн зургууд бол одоо эзэнт гүрний үеийн хувц хэрэглэлүүд ил хаадын үед одоо бас байсныг баталгаажуулж харуулж байгаа тийм үзмүүд байна. Чагатай удмын их Монгол улс нь Язгуур Монгол дэлний үндсэн хэв маяг, суур бүтцийг төдийлөн эвдлгүүгээр өөрийн нутаг орны онцлог тохируулан хэрэглэх болсон. Одоо түүхэнд
дундад зууны энпи хувц хэмээн тэмдэглэж ирсэн бидний мэдэх одоо жаамаа дээл юм аа. Хувцс хэргэлийн соёлын хөвд монголчууд Төв Азийн ард түмний хувцсны соёлд их нөлөөлсөн үнэн. Нотлого 1-дүгээрт археологийн олдврууд, 2-дүгээрт түүхэн их сурвалжууд дорны болон өрний аялагчдын тэмдэглэл юм. Бид Эмир Тэмүрийн цэрэг арми хувц хэргэлэл зэр зэвсгийг танилцуулж байна. Тэмээний арьсаар хийсэн тул их сонирхолтой эдэлдэ. Зуны халуунд сэрвхэн, хүйтэнд дулаахан байлгадаг шинж чанартай. Гутлын харвал хоншоор нь дээш эргэсэн байгаа. Монгол нүүдэлчид ийм гутал өмсдөг байсан. Энэ загварыг тэднээс авсан илэрхий. Тэд газрын хөрсийг гэмтэхгүй мал иддэг өвсдөгөө хайрлаж ийм гутал өмсдөг байсан. Энэхүү заншлыг бид уламжилж авсан юм. Суурин суусан хойноч бидний монголчуудаа савсан завгур маяг хувцсанд шингэстэй үлдсэн юм да. Талын чирэг ирсэн хөлдөж исэн тэр гутал баг зэрэг ээтэн хоншоров. Уян харим хайч батбах ялцсан төрий зулагтай байсан юм. Өснөө өвдгөлүүлж өрөөл бусдыг сөгдүүлж өвсөн өндөр өвгийн тэр гутал харин уудам дэлхийн өвснөгөө газар шорог хэрэгзэлхэргүй бүтээгдсэн болохоор өргөн түмэнд мөнхүү өвлөгдөн дарахжээ. Өвөр Монголын нийслэл хохотыг үндэслэн байгуулагч төмдийн Алтан хаан 1586 дугаар онд Автай сайн ханы дэмжлэгтэйгээр хуучин их Монгол улсын нийслэл хар хуруумын ойролцоо Эрдэнцүүх хийдэг бариулсан түүхтэй. 16 дугаар зууны үеийн Монголын уран барилгын дурсгал тус байгууламжийн ханандах Автай сайн ханы хөрөг Алтан хаанаас Хятадын Мин улсын хаан дилгээсэн загтал зэрэгт янз бүрийн зэрэг тушаалын хүмүүсийн хөргийг зурж эд хэрэгллийг нарийн дүрсэлж үлдээсэн байдаг. Хөхотын сүмийн ханандах Алтан хааны хөрөг дээр нарийн ханцуйтай жижиг нутрахтай дээл өмссөн байгаа нь Монгол дээл Манжас даруй 200 жилийн өмнө нутрах хэрэгэлдэг байсныг нотлох томоохон баримт болон үлджээ. Монгол хувцас бусад улс орны ард түмэнд хэрхэн нөлөөлж байсныг Монгол хийцэн хувцас өмсгөлийн олдвор аль нутгаас олдож байгаагаараа тодорхойлогдох боломжтой. Эдгээр олдворууд Хянганы улсаас Алтан улсыг, Байгал далайгаас Хятадын Ихэд Сагаан Хөрмийг хүртэлх их Монгол улсын харьяанд орж бүрэлдэхүүнд нь багтаж байсан одоогийн бүгд найрамд Хятад ард улсын Шинжаан уйгар, Гансу, Янин мөж болон Оросын холбооны улсын ижил мөрний сав газар Иран, Дундад Азийн өргөн их нутгаас олдсоор байгаа нь Монгол хувцсны тархалтын цар хүрээг харуулах юм аа. Монгол хувцсны их онцлогтой. Эртний хэлбэрээ маш сайн хадгалж ирсэн байдаг. Юан гүрний үеийн монголчуудын хувцас Хятадын хувцсанд нөлөөлсөн. Мин гүрний үед хэрглэж байсан малгай өмнө дээлний хормой гэдэг Юан гүрний хувцсны загвар үргэлжилж байсан. Судалгаанаас харахад Мин улс Юан улстай хагарлцсны нөлөөгөөр зарим хувцсны дэлхийг Хятадаар нэрлсэн байдаг л да. Шашин төрийн хослон баригч Богд эзэн хааны хувцас тухайн үеийн шинээр бий болгосон хувцас байлаа. Хааны зуны малгай, алтан учир жинстэй алтан хорго оройтой, өнгө торог бүхий таван тал хилэн сарвч үхий титэмт малгай бол өвлийнх нь. Алтан учир жинстэй алтан хорго оройтой, хар үнэгний арьсан дөрвөн тал сарвчтай титэмт малгай болно. Хаан шар өнгийн магнаг дээл өмсөх бөгөөд ар өвөр болон баруун зүүн мөрөн дээрээ фүүз хадсан алтан хорго морин хөрөмтэй байлаа. Улсын их дагн сагаан дарь хатан дондог дулмын эдэлж хэрэглэж байсан хувцас хэрэглэл хантааз дээл ханжаар зэрэг нь дархан хүн бурхан ухаантай болохыг илтгэсэн гэмээр дахин давтагдажгүй ховор хийцүүхий соёлын нандин өв болжээ. Дэлхийн дай арслан үр нөлөөгөөр 20-р зууны 2-р хагасаас загварын ертөнцид үндэсний хувцсны язгуур шинжүүд давмгайлах боллоо. Ялангуяа Аз дахны хувцсны соёл орж ирснээр нүүдлийн иргэншилт монголчуудын түүхэн өмсгөл эдлэл түүрийн дотор ухсаатны олон бүлгийн хувцснаас санаа авсан бүтээлүүдэж гарсаар байна.
овог дээдсийн хашраас гашуун гарахгүй ухаанаар зуун зууны төрчөд төгс бүтээгдэж үндэсний давтагдаж буй онцлог сэтгэлгээний гүнээ сөргөлсөн мөнхийн ундрагаар тэжээгдсэн яндашгүй далай бол чухамдаа хувцас өмсгөл юм. Монгол хувцсны түүх бол туурга тусгаар улсгэр ард түмний эрх чөлөөний түүх билээ. Өдрөн одох хугатан ирэх цаг хугацааны эрчис хуйлрлын дунд үйлчин бүсгүйн уран шаглаас бүхэн язгуур соёлын баримтхан шаштар болон мөнгөд орших болно.